Өнөө цагийн хамгийн алдартай шоуны төрлийн аниме нэг болох ч тэрийн ангууч 3 дугаар бүлгийн төгсгөлийн анги буюу 11 дугаар анги өнгөрөгч нэм гарагт цэцгэж үзэгчдийн хүртэл болсон байдаг. Энэхүү анги нь ердийн ангиас 2 дахин урт буюу 52 минут үргэлжилсэн гэдгээрээ онцлог байсан юм. Мөн энэ анги дээр бүхэн бүлгийн турш үргэлжилсэн тул айц болоо зогсохгүй сэтгэл хөдлөн мөчүүдээр дүүрэн байсан юм. Эмээсч үзэгчдийн сэтгэл маш ангалуун байсныг онцлох нь зүйтэй. Үүнээс гадна 4-р бүлэг хийгдэж эхэлсэн гэдгийг албый ёсоор мэддэг зогсохгүй трейлерыг нь танилцуулаад байна. Чөтгөрийн ангуучийн 4-р үлэрлэл нь Хаширагийн бэлтгэлийн арк байх бөгөөд тэд гол дүрийн баатрууд болон чөтгөрийн ангуучдыг бэлтэх юм. Өөрөөр хэлбэл энэ том тулааны өмнөх бүлэг. Харин чөтгөрийн ангуучдын 4-р бүлэг нь хизээ гарах нь тодорхойгүй байгаа ба Хашира трейнинг арк нь 2023 оны намар нээлт хийх магадлал өндөр байна.